Улаанбаатар хотоос хамгийн орхон утаагүй бүс болох Хан уул дүүрэг 8 дугаар хороо Жаргалантын аманд баригдаж ашиглалтанд орсон Жаргалант Хүннү вилла төслийг танилцуулж байна. Энэхүү хаус отхон нь жилийн 365 хоногийн турш цэвэр цэнгэг, эрүүл агаартай, байгалийн үзэсгэлэнт бүсэд баригдсан. Хотын төвөөс 21 км зайтай засмал замаар бүрэн холбогдсон. Гурван төрлийн загварын сонголттой 41 айлын хауснаас бүрдсэн. Айл бүр хувийн эзэмшлийн талбайтай мөн нийтийн эзэмшлийн болон хүүхэд багчуудад зориулсан тоглоомын талбай, хөл бөмбөг, сагсан бөмбөгийн талбай, клуб хаус, эрүүл, зөв, идэвхтэй амьдралын хэв маягт хөтлөх явган зам, усан оргил үр зэрэг оршин суугчдын дундын төлөвлөлтийг өндөр түвшинд зохион байгуулалтаа тусгаж өгсөн. Итали архитектурын төлөвлөлттэй, байгалийн өнгөтэй төгс зохицох, байгалийн боржин чулуун фасад, өнөө данжил мөнгө үл алдах металл фасадаар хослуулан шийдсэн нь үн цэнийн баталгаа болно. Хаус бүрийн харагдах орчин хязгаарлахаас сэргийлж гадна талбайн ерөнхий зохион байгуулалтыг шаталсан төлөвлөлтөөр шийдсэн. Хүн бүрийн хүсэл нийцсэн айл бүрийн мөрөөдөл Жаргалант Хүннү вилла төсөл.